13 дугаар төсөл дээр бол нэг зүйл нэмэх саналтай байгаа юм. Энэ бол цахим орчинд хүний эрхийг хамгаалах тухай хөдөлгөсөн орчныг бүрдүүлэх гэдэг л зөвөө. Гэхдээ бид нар цахим аюулгүй байдлын тухай хуулийг гаргахгүй болвол одоо цахимаар залилан хийж байна. Цахимаар янз янзын халдлага хийж байна. Цахимаар хүний нэр төр, албан тушаал, нийгэмд эзэлж байгаа байр суурь, тухайн хүний ураг удам, гэр бүл рүү дайрч ин давшилж байна. Мөн цахимаар одоо вирус тарааж байна. Тэр үтгэл одоо төрийн өмчийн байгууллагууд руу хүртэл цахим алдалгууд сүүлийн үед маш их нэмэгдсэн талаар тусгай албад бас мэдэгдэж байгаа, ярьж байгаа. Энэ цахим аюулгүй байдлыг бид нар хангахгүйгээр цаашдаа явах юм бол энэ бол эргээд өнгө төвсглийн суурь болдог аюултай. Нүрээ хаасан, нэрээ нуусан энэ одоо тороолууд чинь маш аюултай байдлаар ханддаг аюултай. Мөн дээрэс нь бол бас нэг аймар юм нь бол юу вэ гэхээр зэрэг энэ цахим аюулгүй байдалтай холбоотойгоор Монголд 800 гаруй хятад орж ирж цахим халдлага хийх гэжсэн тохиолдол байгаа шүү дээ. Тэгэхээр ийм нөхцөл байдлуудаас хамгаалж цахим аюулгүй байдлын тухай хуулийг тус тус одоо оруулж ирэхээр гээд ингэж нэмж оруулах ийм саналтай байна. Хууль зүйн яамнаас энэ цахим аюулгүй байдлын тухай хуулийн төслийг бол өргөн барихаар орж ирсэн байгаа. За тэгээ үүн дээр одоо нэмээд тусгаалсан бас энэ цахим орчинд хүнийхээ хангах тухай гэдгийг оруулж хүн зүйтэй байгаа. За ер нь энэ цахим сүлжээ, нийгмийн сүлжээ хөгжсөн сүүлийн одоо 10 хэдэн жилд улс орнуудын одоо зохицуулалт, за эдийн засгийн худалдаа, сонгол, улс төргээд бүх салбарт бол энэ цахим сүлжээний үр дагаврууд бол гарч байгаа. За энэ дотор одоо хүнийхээ зөрчлөлүүд, за цахим орчинд одоо ялгуурлах, за нөө бөөрлөх, за дээрлэх гэдэг юм уу. Иймэрхүү одоо үйл явдлууд маш их гарч байна. Тэр дотор одоо цагдаа ерхий газрын мэдээс ингээ харахаар хүүхэд эмэгтэйчүүд бол яг цахим орчинд хин гинтэргийн золиос олж одоо хохирсон тохиол маш их байна. За жишээлбэл энэ сая энэ хамгийн гүшин бас хэлж байна. Цахим орчинд одоо лойрын шинжтэй хуучны одоо уламжлалт төрлийн гинтэргүүд маань өнөөдөр цахим орчинд одоо ингээ орж ирсэн. Залилах, дээрэмдэх, за гүтэх гэх мэт. Тийм учраас бид нар бол энэ хүнийхээ хамгаалах тухай цахим зохицуултыг бол ер нь заашгүй шаардлагатай байгаа. За мөн одоо сонгуулийн үе болон одоо бусад үед бас мөн олон улс за улс үндэсний аюулгүй байдал, за хүний нэр төр гэх мэт энэ одоо асуудлуудыг холбоотойгоор цахим зохицуултыг бол одоо Германаас ахуулаад их олон улс оронд бол хийж байна. Гэхдээ бид нар одоо хүний нүг хэлэх үзэл бодлыг илэрхийлэх эрх чөлөө зөрчихгүйгээр хүнийхээ эрхийг хангах хүүхдийн эрх, эмэгтэйчүүдийн эрх, за тэгэд тухайн одоо орчиндох одоо хүнийхээ хангах тухайн зохицуултыг бол энэ хуулиар хийгээд явах нь зүйтэй байгаа. За тийм учраас энэ манай банк орны гишүүд энэ 23 дугаар зарчмын зүйлтэй саналыг дэмжиж өгөөсэй гэсэн одоо хүсэлт байна.